За, Монгол улс шатхууны 95%-ийн нэг улсаас авч үнэ өсөх хүрд эдийн засаг бүхэлдээ доргиж байгаа. За, тэгээд нэг дараах хэдэн асуултыг асууя. За, үнийн өсөлт дээр шатхууны үнэ өссөн нь гадаад хүчин зүйл хэдэн хувь байна? Дотоод бодлогын алдаа хэдэн хувь байна вэ? Албан тооцоо юм байгаа юу? За, төрийн зүгээс үнэ барих бодлого явуулж ирсэн бол яг ямар механизмаар байсан? Одоо яагаад цуцлагдсан байгаа вэ? За, импортын одоо 95%-ийн нэг улсаас хамааралтай байгаа нь үндэсний аюулгүй байдалд ямар одоо эрсдэл бий болж байна? За, мөн одоо хөрс зэргэлдээ улсуудаас, Бүгд Найрамдах Хятад улсаас авах боломжийг албан ёсоор судалсан, гарсан дүгнэлт байна уу? Шатхууны үнийн өсөлтөд гаалийн татвар, тээвэр хадгалтын зардал тус бүр ямар одоо хувиудыг эзэлж байна вэ? Энэ дээр тодорхой хэлээч. За, шатхууны үнэ өсөхөд одоо инфляц хэдэн пунктээр өсөх вэ? Шатхууны үнэ 10% өсөхөд инфляц хэдэн одоо пунктээр өсөх ийм тооцоол байна вэ? Тээвэр, хүнс, барилгын материалын салбарт ам нөлөөллийн тооцоо яаж гарч байна вэ гэдгийг. За, мөн одоо газрын тус боловсруулах үйлдвэр ашиглалтанд орох хүртэл төр бодлогын шийдэл гэж энийг үзэх үү? Энэ эдгээр асуултан дээр хариулт авъя. За, Улсын их хурлын гишүүн Byambasuren урилгаар Дорнод аймгийн 80 ХХГ-ийн ажилчид улсын их хурлын үйл ажиллагаатай танилцж байна. За, та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ажлын хэсэг хариулъя. Ажлын хэсгийн гишүүн Аж үйлдвэр ертөнц баялагын яамны газрын тосны бодлогын газрын дарга хашигдлаа. За, галийн 5% бол нийт одоо жижиглэнгийн үнийн 4% дээр нөлөөлөл үзүүлдэг. За, гадаад нөхцөл байдал дээр хийсэн судалгаан дээр бол газрын тосны үнэ өөрөө бол нэг 60 орчим хувь өсөөд байгаа. А бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн буюу дизель түш автобензиний үнэ бол 110 орчим хувийн өсөлттэй гадаадын бирж, олон улсын бирж дээр борлуулагдаж байна. За, манай дотоодын хувьд бол яг өнөөдөр ирсэн Оросын холбооны улсаас ирсэн хил үнээр бол дизель түлшний үнэ 68% өсөлттэй байна. За, бид энэ үнийн өсөлтийг бууруулах бүх боломжит хувилбаруудыг одоо ингээд бэлтгэл болгоод үүний нэг нь бол энэ импортын албан татварын хувь хэмжээг тохируулах засгийн газарт эрх олгох тогтоолын нэг байна. За, бодлогын хувьд бол Бүгд Найрамдах Хятад ард улсаас импортлох асуудлыг бол бид нар өнгөрсөн хугацаанд бол аль болохоор импортын тоо хэмжээг нэмэгдүүлэх, импортоор оруулж нэвтрүүлэх боомтуудын тоо хэмжээг нэмэгдүүлэх гэх мэтчлэн арга хэмжээнүүдийг авч байна. Тухайлбал одоо шивээ өрөн боомтоор бид нар импортлох асуудлыг хоёр улсын хилийн комиссийн уулзалтуудаар шийдвэрлээд хоёр талдаа аюултай ачаа болон газрын тосны бүтээгдэхүүний галийн хяналтын талбайг байгуулаад нэвтрүүлэхэд бол бэлэн болсон байсан. Гэхдээ сая ойрхот орнуудад үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор Бүгд Найрамдах Хятад ард улс 2 сарын хугацаанд газрын тосны бүтээгдэхүүн, бэлэн бүтээгдэхүүнийг экспортлохыг бол хориглочхоод байгаа. За, цаашид бол энэ хоёр дахь, гурав дахь орнуудаас импортлох асуудлуудыг бид тодорхой хэмжээнд судлаад явж байна. Тухайлбал Бүгд Найрамдах Казахстан ард улстай газрын тосны салбар бүтээгдэхүүний чиглэлээр хамтын ажиллагаагаа өргөжүүлэх санамж бичиг байгуулахаар одоо хоёр улсаас төслөө солилцоод явж байна. За, газрын тос боловсруулах үйлдвэр бол ашиглалтанд орох үед бол өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээний 50-аас 55%-ийг хангаад явах боломжтой. Хариулж дуслаа. Лувсаннямын Гантөмөр.